Арим эл хөргөөцөчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхлэхээр бэлэн болсон байна. Мэдээллийн товчхны хүлээ авч үзнэ үү? Өнөөдөр дэлхийн хүнсний өдөр тохиож байна. Эрүүл мэндийн газраас тариалан сумд эрүүл зан үйлийг төлөвшүүлэх өдрлөг зохион байгууллаа. Ургал сураалтын ажил дууссачээ. Сурагчдын амралт 10-р сарын 26-наас эхлэн мал аж ахуйн үйлчлэлийн бэлтгэл ажил 85.6% хангагдчихэ. Алтан намар 2015 хөтөлбөрийн өдрлөгт иргэд идэвхтэй амралтлаа. Эрс зэргүүд эх орноо хамгаалахар мордлоо. Мэргэжлийн эмнэлгийн газраас үйлчлэлийн бэлтгэл ажлыг хангуулах чиглэлээр хэнэлж шалгалт хийжээ. Бие тамир спортын газраас эрүүл спортлог өвсчүүд урайтайгаар бүхнийтэй алхтыг зохион байгууллаа. Эдгэр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээлж байна. Дэлхийн хүнсний өдрийг жил бүрийн 10-р сарын 16-нд буюу Нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага үүсгэн байгуулагдсан өдөр дэлхийн нийтээр тэмдэглэн өнгөрүүлдэг билээ. Энэ жилийн дэлхийн хүнсний өдрийг нийгмийн хамгаалал ба хөдөө аж ахуйн хөдөөгийн ядуурлыг бууруулахын сэдвийн хүрээнд тэмдэглэн өнгөрүүлж байна. 35 дахь жилдээ тэмдэглэж буй дэлхийн хүнсний өдрийг дэлхийн нийтээр амжилт тарьмтаа өгч байна. Энэ жилийн дэлхийн хүнсний өдөр нь Нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага байгуулагдсны 70 жилийн нойтод автсан тохиож байна. Дэлхийн улс орнууд сүүлийн хэдэн 10 жилд өсөглөнтэй тэмцэхүүлсэд бодит дэвшил гаргаж чадсан. Нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллагаас хийсэн судалгаанаас үзэхэд 129 орны 73 орн 2015 онд хоол тэжээлийн зөвтгөлийг 2 дахин бууруулах мянганы хөгжлийн зорилттой хүрсэн байна. Мөн хөгжиж буй орнуудад хит өсөлт нь нэрвдэж өх хүнамын нийслэл 1990 онд 43% байсан бол энэ онд 17% бол мэдэгдэхүйц буурчээ. Гэсэн хэдийч дэлхийд даяар 800 сая гаруй хүн байнгын өсгөлөн байдлаа тэр бүмхүүнийн ядуу хэвээр байна. Дэлхийн хэмжээнд ядуусын 80 гаруй хувь нь хөдөө орон нутагт амьдардаг учраас хөдөөгийн ядуурлыг бууруулах асуудалд онцгой анхаарал хандуулах шаардлагатай гэдгийг харагдаж байна. Нийгмийн хамгааллын өсгөлний ядуурлыг бууруулахад ач холбогдолтой болохыг олон судалгааны үр дүнд нотлоо оруулсаар байгаа юм. Зөвхөн 2013 онд гэхэд нийгмийн хамгааллын хөтөлбөрийн үр дүнд 150 сая хүн нийн ядуу байдлаас ангиж чадчаа. Олон нарын санхүүгийн болон эд материалын тогтмол дэмжлэг үзүүлдэг нийгмийн хамгааллын арга хэмжээ өөртөө туслах хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж буй нь ядуу болон эмзэг өрхөд алс хитэ харж ирээдүгээ төлөвлөх боломж олгож итгэл найдвар төрүүлж байгаа юм. Манай улсад ч ядуурлыг бууруулах чиглэлсэн нийгмийн хамгааллын хөтөлбөрүүд амжилттай хэрэгжиж байна. Монгол дахь нийгмийн халамжийн хөтөлбөрүүдийн дизайн, өрчим, хүртэгчтэй байдал хийсэн дүн шинжилгээ тайлангаас харахад нийт нийгмийн халамжийн сангийн зарцуулалтын 56% нь амжиргааны түвшнээс доогуур орлоготой буюу эмзэг үлгийн өрхөн гишүүдийн 40% ногддог бол дундаж түвшний амьдралтай өрхийн 40% нь нийгмийн халамжийн шилжүүлгийн 28% хүртдэг гэсэн үзүүлэлт гарчээ. Гэсэн хэдий ч ядуурлын түвшин дөрөвтэй буурахгүй байна. Статистикийн үндэсний хорооны 2014 оны тайланд орсон ядуурлын түвшин 21.6% байгаагаас хөдөөд 26.4% ногддож байгаа юм. Байгаль цаг үеийн эрс дээр суур амьсгалтай манай орон зөв турхан тохиолдсон үед энэ тоо огцон өсдөг болох нь 2009 онд 49.6, 2010 онд 56.1% хүрч байсан үзүүлэлтүүд харуулж байгаа юм. Тэр үед олон мянган өрх амжиргаа ны гол ихсрүүлж болсон мал сургаалдаж хөдөөд ядуурл бодтой нөрлж байсан юм аа. Тэгвэл энэ жил ихийн нутгаар гантаа зүн болж ирэх үйл цагаар хүндрэх төлөвтэй байгаа нь бидний асуудал анхаарлаа нухстаа хандуулж үйлчлэлийн бэлтгэлээ дөрвтэй хийхийг шаардж байгаа юм аа. Дараагийн мэдээ. Жил бүрийн 10-р сар төрийн байгууллагууд нээлттэй алганы өдрөө зохион байгуулдаг уламжлалтай. Тэгвэл энэхүү уламжлалт ёсоор эрүүл мэндийн газар тариалан суман төс өдрлөгийг зохион байгуулж 200-аад иргэдэд эрүүл мэндийн зөвлөгөөгч ажилласан байна. Өвс аймгийн эрүүл мэндийн газраас тариалан суман зөвлөн туслах хишиг өдөр ажлыг зохион байгуулсан байна. Энэхүү хишиг өдрийг тохиолдуулах нь эрүүл мэндийн тухай хууль болон холбогдох тушаал заавар журам, стандарт удирдамжийг хэрэгжүүлэх удирдлага зохион байгуулалт, эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах, эмнэлгийн үйл ажиллагааны мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгч, дэмжлэг үзүүлэх зорилтыг тавьна гэсэн байна. За, эрүүл мэндийн газраас жил бүр одоо 10-р сарын 20-нд Монгол Улсын Засгийн газрын 2007 оны 102-р тогтоолоор нээлттэй хаалганы өдрийг уламжлал болгон зохио явуулдаг. Энэ өдрийн ажлын хүрээнд эрүүл мэндийн салбар бол урдчилж эрүүл мэндийн газраас өнөөдөр бол тариалан сумдаар бол нээлттэй хаалганы өдрийг зохион байгууллаа. Энэ өдрийн үндсэн зорилго нь бол хоёр чиглэлээр явагдсан. Нэгдүгээрээ өөрийнхөө байгууллагын үйл ажиллагааг сурталчлах, иргэд олон нийтээс эрүүл мэндийн тусламж үйлчилгээний шанар хүртээмж, өнөөгийн байдалд үнэлгээ авах, судалгаа авах, иргэдэд эрүүл мэндийн салбарын тэргүүлэх чиглэл оны зорилтод тусгсан үйл ажиллагааг танилцуулах, мөн иргэдийн
өрсөлдөх эрүүл мэндийн төлөө үйлчилж байгаа тухайн сум ор нутгийн эрүүл мэндийн байгууллагуудын үйлчлэхний чанар ямар байгаа, хүртээ хэмжээ ямар байгаа дээр газар дайрын зөвлөлийн туслах ийм үйл ажиллагааг хамтарч нээлттэй хаалганы үйл ажиллагааг нэгдсэн цогц хэлбэрээр зохион байгууллаа. Энэ үйл ажиллагаанд тариалан сумын 150 гаруй иргэн, тэгээд эрүүл мэндийн салбарын 30 гаруй ажилтнууд, мөн сумын иргэдийн хурал, засаг даргын тамгын газар, эрүүл мэндийн салбар зөвлөлийн төлөөлөл нийт үндсэндээ 200 гаруй хүнд бол эрүүл мэндийн мэдээлэл сургал сурчилгаа, уулзалт, ярилцлага, хэлэлцүүлэг зөвлөмжүүдийг өгөөд ирлээ. Мөн эрүүл зан үйлийн хэвшүүлийн нээлт хаалганы өдрийг зохион байгуулж, сумын эрүүл мэндийн төвүүдэд тулгамдж байгаа асуудлын талаар ярилцсан санал хэлэлцсэн байна. Энэ үеэр 200 гаруй хүнд эрүүл мэндийн зөвлөмж зөвлөгөөгч үзлэг хийж, чихрийн шижин, артерийн даралт, цусны даралт гэх мэт бүх төрлийн үзлэг шинжилгээ хийж ажилласан байна. Дараагийн мэдээ. Энэ жилийн аймгийн хэмжээндх төмс хүнсний ногоо болон үр тарианы ургац сураалтын ажил 100% дууссан байна. Үр тарианы хувьд манай аймаг 5900 гаагаас 3500 га үр тариа хураан авсан бөгөөд ургацынхаа 30%-ийг алдсан байна. Аймгийн хэмжээндх ургац сураалтын ажил 8 дугаар сарын 25-наас эхэлж, жимс жимсгнээс бусад ургацыг 100% хурааж дуусан гэдгийг хүнс хөдөөжихөн газраас мэдээллээ. Энэ жил үр тариа 6175 гад тариаснаас үнээс 5829 гад буудаа 4171 гад овёс 175 гад тариалсан. Тэгвэл энэ жил үр тариа 5000 гад тон хурааж авах төлөвлөгөөтэй байсан хэдий ч гантаа байснаас гар услагатай талбайгаас бусад талбайгаас ургац алдаж 3500 гаруй тонны хураа авсан байна. Энэ нь ургацын 30 гаруй хувийг алдсан гэсэн. Өмнө зөвхөн жимс жимс одоо юувэч чадрагны ургалтал одоо үлдсэн байгаа. Ер нь тэгэд чадрагны ургалт бол 60-70% байгаа. Зарим нь одоо ингэ хөөтрхээ бас хөлдөж ураад хүмүүс байгаа. Тэр нь үлдсэн байгаа. Үр тарианы хувьд бол нийт авах талбааныхаа одоо ургац авч болох бүхэл одоо боломжтой талбаанаас ургац авсан. Уралдсан тогтоосон байдлаар бол 3000 гаруй тонныг авах гэсэн тооцоо байсан. Одоо өчлөрийн эцсийн мэдээгээр бол 3500 орчим тон улаан бодо хурааж авсан. Одоо бохир байдлаар шүү дээ. Тэрнийг одоо цэвэрлэл нь одоо торогдлын ягаад мэрэгдэг хинтэнтийн одоо лаборатори оруулаад одоо урилгын үйлдвэр өрн тэнцэх одоо тэр юугаа одоо хуваарлах юм ажилтал. Одоо ерөнхийдөө цэвэрлэх шатндаа явж. Цэвэржин бол яг уур мөрн даавн тэгэд яг урилгын үйлдвэрийн чанар цавуулгын хэмжээг нь одоо тодорхойлж аж урилгын үйлдвэрийг урдсан байдлаар бол 2100 тон амбуутай бол одоо урилгын үйлдвэрт өгөх боломж гарна гэж одоо бид нар тооцоолсон юм. Тим хэмжээний тооцоо бол барьж л байгаа. Тэгэхээр төмс хүнсний ногооны хувьд төмс хүнсний ногооны хувьд бол нийтдээ энэ ажил бол ургац бол сайн. Нийтдээ бол төмс 3213 тон, хүнсний ногооны 3250 тонныг хурааж авсан. Энэ бол урд жилүүдтэй харьцуулахад бол сарцсангүй агшин үзүүлэлт болж харагдаж байгаа. Хүнс ногооны үед хүнсний ногооны үед агшин гэсэн үг тийм. Манайх бол энэ хүнс төмс хүнсний ногооныхоо яг нэг хүнд ноогдох одоо яг дундаж нормаар болоод үчигт бол 80% хангачих гэж байгаа юм шүү дээ өрснө. А яг хөө тэгээд одоо хөдөө орнуулахч бас хэрэглэхгүй гээд суурин газраа бол ер ногоогоор бол найдвартай хангачих жан гэсэн үг. Дотоодынхаа зөвхөн. Төмс хүнсний үед хэдэн хувь алдсан бэ? Яг энэ жил сая хөдөж хуй яамтаа ингээд ярихт бол үр тарианы байж та 5900 гаагаас бол нийтдээ 1700 гааг бол ургац хурааж авах боломжгүй гэж тогтоосон. Энэ бол нийтдээ 29% болж ирэх 30%. Яг одоо цэвэр алдсан. А түүн дээр одоо бас ургац бол баг авч байгаа. Одоо 3 центраас 5 центр хооронд авч байгаа ийм юуг бол бас л ургац алдсан гэж тооцохоор байгаа юм да. Яг бид нэр ер нь устгай нөхцөлд бол 8 центраас яшаал байгаа шүү дээ. 10 центраас яшаа. Тэгэхдээ бол манай одоо 2 жил дараалн ийм гантаага чигтэй байгаа чинь тэгэл одоо ургац бол хүчээр бас алдлаа л да. Аймгийн хэмжээнд өнөөдрийн байдлаар 3500 тонн үр тариа хураан аваад байна. Аймгийн хүн намын гурил будааны хэрэгцээг хангахад 12000 тонн үр тариа шаардлагатай бөгөөд 4.1%-ийг л хангаж байна.
2015-16 оны хичээлийн жилийн 1-р удирдлын амралт энэ сарын 26-наас эхлэх юм байна. 1-2 дугаар ангийн сурагчид 10-р сарын 26-наас эхлэн 14 хоног амрах бол 3-12 дугаар ангийнх нь 11-р сарын 2-ноос эхлэн амрах юм байна. Боловсролын сайдын тушаалын дагуу энэ хичээлийн жилийн 1-р удирдлын амралт 10-р сарын 26-наас бага ангийн сурагчид амрсаар эхлэнэ. Бага ангийн сурагчид 2-7 хоног амрах бол 3-аас дээш ангийн сурагчид 11-р сарын 2-ноос 1-7 хоног амрах юм байна. 2015-16 оны хичээлийн жилийн одоо 1-р үеийн сурагчдын амралт тавих төгсөж байна. Тэгээ энэ амралтын холбоотойгоор боловсрол соёлын тухайн сайдын тушаалаар хичээлийн жилийн одоо бүтц хичээл хугацаа амралтыг бол баталж өгсөн байдаг. Тэгээ энэний дагуу бол одоо ерөнхий боловсролын сургуулийн 1-2 дугаар ангид 8-7 хоног хичээлдэг. Энэ 1-р үеэрэлт. За 3-аас дээших 12 хүртэл ангиуд 9-7 хоног хичээлхээр ингэ заагдсан байдаг. За ингэхээр одоо 1-р өдрийн амралт 8-7 хоног хичээлээд буюу 10 сарын 26-ны өдөр хичээллээд тэр 26-ны өдөр хичээллээд амарна. 1-2 дугаар анги. А 3-аас дээших 12 дугаар анги хүртэл ангиуд 10 сарын 30-ны өдрөөс 1-7 хоног амарч байгаа. За үндсэндээ юу гэхэл тэр 1-2 дугаар анги нь 2-7 хоног тэрнээс дээш анги нь 1-7 хоног амарна. За ингээд эргээд 1-2 дугаар 1-12 дугаар бүх ангиуд 11 сарын 10-ны одоо өдөр эргээд 2 дугаар өдрийн хичээл эхлэхээр ингэж зөвцүүлсэн байгаа. Мөн боловсрол соёлын шинжилгээ хааны сайдын 2015 оны 312 дугаар тушаалын дагуу суур боловсролын цөм хөтөлбөрийн хэрэгжүүлэх зорилгоор 6-аас 9-р ангийн анги удирдсан багш нийгмийн ажилтнуудын дунд үндэслэх хэмжээнд сургалтыг зохион байгуулах гэж байна. Сургалтыг тогтвортой хөгжлийн боловсрол төслөө санхүүжүүлнэ. Багшийн мэрэгжил дээшлүүлэх институт боловсролын үхрээлэнгийн зөвлөх багийн гишүүд 10-р сарын 21-ээс 23-ны өдрүүдэд явуулах юм. Үүнтэй холбоотойгоор ерөнхий боловсролын сургуулийн хичээлэх хугацаа сургалтад давхцаж байгаа учраас 21-ээс 23-ны хичээлийг 17-18-ны амралтын өдөр нөхч оруулахар болсон байна. За, ойрын хугацаанд доктор төгслийн боловсрол төслөөс Багшийн мэрэгжлийн дээшлэг институт, боловсрол соёлын тухайн яам хамтраад суур боловсролын цөм хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаатай холбоотойгоор сургалт зохион байгуулж байгаа манай аймагт. За, энэ сургалт бол 21-ээс 23-ны өдрүүд зохион байгуулагдана. За, энэ сургалтыг бол сургуультанд 6-аас 9-р ангийн анги удирдсан багш нар бүх сургуулийн нийгмийн ажилтнууд нийтдээ 244 хүн энэ сургуультанд оролцсон. За энэ сургуультанд сургуулийн зохион байгуулалттай холбоотой 21, 22, 23-нд бол аймгийн хэмжээнд бол хичээлэхгүй. За тэгээд энэ өдрөд сургуультай зохион байгуулад 21, 22-ны хичээлийг одоо энэ ирэх 17, 18-ны өдрүүдэд нөхөж орно. 23-ны өдрийн хичээлийг дараа 7 хоногийн 24-ний хагасаа өдрүүдэд энэ 3 өдрийг нөхөж орохоор ингэж одоо зохион байгуулалт хийж, за энэ зохион байгуулалт хийснээр бол бид одоо багш нараа сургалтанд амруулах хичээл сургалтын үйл ажиллагааг Киев улс хүүднэс энэ үйл ажиллагааг ингэж зохион байгуулж байгаа. Тийм учраас одоо сургуулиуд энэ одоо хуварын дагуу сургалт хүмүүжил сургалтын үйл ажиллагаагаа зохион байгуулж багш нар бол одоо энэ сургалтанд идэвхтэй оролцох ийм шаардлага гарч байгаа маа. Цаг агаарын урдчилсан мэдээгээр 10-р сарын сүүл 11-р сарын эхээр цасан шуурга болох төлөв ажиллагдчих байгаа учраас хөдөө явж амрах хүүхдүүдийн унааны аюулгүй байдлыг хангах ханиа томоноо сэргийлэхийг нийт эцэгчүүдэд боловсрол соёлын газраас анхаарууллаа. Дараагийн мэдээ. Ихэнх нутгаар гандуу байснаас өс тэжээлийн бэлтгэл ажил удаашралтай явагдаж дууслаа. Энэ жил аймгийн хэмжээндх өс тэжээлийн бэлтгэл 71.1%-тай, мал аж ахуйн үйлчлэлийн бэлтгэлийн ажил 85.6%-тай хангагдсан байна. Энэ жилийн цаг уурын төлөв байдлын мэдээгээр нийт нутгийн 20 орчим хувь нь хэвийн, 50 орчим хувь нь гандуу, 30 орчим хувь нь гантаа зуршил болсон. Тиймээс Монгол Улсын Засгийн газар хөдөө аж ахуйн салбарын 2015-16 оны үйлчлэлийн бэлтгэл ажлыг хангах зарим арга хэмжээний тухай 2015 оны 292 дугаар тогтоол аймгийн засаг даргын 2015 оны 4 тоо албан даалгаврыг хэрэгжүүлэх ажлын хүрээнд үйлчлэлийн бэлтгэл ажлыг аймгийн хэмжээнд эрчимжүүлэн ажиллаа. Энэ жил аймгийн хэмжээнд 19 сумын 92 багийн 10967 өрхийн
2 сая 665938 мал үйлчих юм байна. Үйлдэл албатаар малчд иргэдийн оролцоотойгоор 50100 тонн өвс, 1900 тонн гар тэжээл, 7139.8 тонн хужир шүү бэлтгэхээс 35667 тонн өвс, 1576 тонн гар тэжээл, 6974.1 тонн хужир шүү, 554 тонн үйлдвэрийн тэжээл, 1369 тонн сүрэл бэлтгсэн бөгөөд өвс тэжээлийн бэлтгэл 71.1 хувиар хангагдсан байна. Сумдын аюулгүй нөөц 641.6 тонн өвс, аймгийн нөөцөнд 245.7 тонн өвс, 102.7 тонн тэжээл бэлтгэдэг байгаа юм байна. За, үржилтийн мэлхэн зохион байгуулалтын хувьд одоо малчд иргэд бол ойрсийнхаа боломжит тулгуурлан бэлтгсэн өвс нь бол үүн бол төлөвгүй ёсоор бол 50100 тонн өвс, 1900 тонн гарт тэжээл, 7139.8 тонн хужир шөө бэлтгэх төлөвтэй байснаас бэлтгсэн нь бол 35667 тонны өвс бэлтсэн байгаа. Энэ нь бол төлөвлөгөөс бэлт нь бол нэг 71 орчим хувьтай байж байгаа. 1576 тонн гарт ижил 69674.1 тонн хужир шүү бэлтгсэн байгаа маа. Тэгээ энэ жилийн хувьд энэ анду өвс тэжээл ургац тааруу гарсан учраас энэ жилийн хувьд өвсөжилийн хувьд бас гүйцэд бэлтгэж амжааг байгаа. Одоо энэ өвсөжилийн хувьд ерөнхийд татан авалт садлан тэжээл ажиллуулын үнсээ сэгсээд байгаа маа. Тэгэхээр сумын аялгын нөөцөд засгийн газрын 209 тохиолын дагуу бол нэг 50 тонн өвс 25 жил бэлтгэх ёстой тийм даалгавар биднээс төлөвлөгөөний дагуу үйж өгсөн. А энэ дагуу сумууд бол бэлтгсэн байгаа. Энэ сумуудын хэр бэлтгсэн сумын аялгын нөөцийн өвс бол нийт 646.6 тонн өвс бэлтсэн байна. А эндээс 19 сумаасны 3 сум нь бол төлөвлөгөөний дагуу 50 тонн өвсөөр бэлтсэн байгаа. Мусуул нь хараахан амжиг байна л да энэ жилийн хувьд. Тий, тэгэл одоо шир ингээд татлан дэжилийн хувьд энэ эцсийн байдлаар л бэлтгсэн байгаа нь энэ болж байгаа. Далгаар хөвтал байна. Энэ бол бас бас энэ өвсийг орлуулах тийм ээ. Бас энэ хадлан дэжилийг орлуулах тал дээр бас малчдыг ямар нэмэлт одоо малын амруу хийж болох юмыг бас бэлдүүлж байгаа. Бас ямар чиглэл өгч ажиллаж байгаа. А ер нь сая нэг хөдөөөр яваад бүх сумдаар нэг хөндлөлт хийгээд ирсэн. 9 сард хийсэн юм аа. Тэгээд юу тэрний дагуу биднээс энэ аймаг засгийн зөвлөлийн хурлаар материал оруулаад аймаг засгийн зөвлөлөөс шийдвэр авсан байгаа. Тэр шийдвэр дээр нэмэлт төлөв гаргана ажиллах. Мөн өвлийг өнтөд авъя, аяын зохиох, урайлаг гаргах энэ дээр юм ажлуудыг зохион байгуулахар шийдвэр гаргасан. Энэ дагаад биднээс төлөв гаргаж явуулсан. Бүх сумд одоо нэмэлт төлөв гаргаж явуулсан. Тэрний ха төлөвийн нэг заалт нь дээр нь одоо энэ аяын зохиох, өвлийг өнтөд авъя аяын. Энэ бол иргэд бүр иргэд аж ахуй нэгж хүмүүр одоо өөрийнхөө эрх дэрийхээрээ одоо өөрийнхөө хүч болцоод ажиллаж малын тэжээлийг бэлтгэх. Аа тэгэл цаашдаа малчтын хувийн бэлтгэлийг базаах. Бүх шимийг тусч өгсөн төлөвлөгөө явуулсан байгаа. Тэрнийхээ биелэлтийг өнөөс 10 сарын 1-ний дотор биелэлтийг авч бид дүгнэх юм аа. Аймгийн мал үйлчлэлийн бэлтгэлийг сумдаас ирүүлсэн материалын нэгтгэх нь хүнс хөдөөж чихэн яамны сайдын 2010 оны 148 дугаар тушаалаар батлсан мал үйлчлэлийн бэлтгэл ажлыг хангах дүгнэх зааврын дагуу малын тарах хүч өвс тэжээл татан авалт тэжээлийн хангамж өвс тэжээлийн аюулгүй нөөц бүрдүүлэлт өрхийн үйлчлэлийн бэлтгэл хашаа усан хангамж давс хужирын хангамж хутгийн бэлэн байдал гэсэн үзүүлэлтүүдээр дүгнэхэд аймгийн хэмжээгээр мал аж ахуйн үйлчлэлийн бэлтгэлийг 85.6 хувиар хангасан гэсэн дүнтэй байгаа юм аа. Дараагийн мэдээ хөдөлмөрийн хилцээс нээлт алганы өдрийг зохион байгуулж үүний хажуугаар Алтан намар 2015 хөдөлмөрийн өдрлөгийг хийлээ. Энэвэр иргэдэд байгууллагынхаа үйл ажиллагааг танилцуулж иргэдэд мэдээлэлт өгснөөс гадна төсөлд хамрагдсан иргэд үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнээ худалдаж авсан байна. Алтан намар 2015 нээлт алганы өдрлөгийг аймгийн хөдөлмөрийн хилцээс зохион байгууллаа. Энэвэр ард иргэд ажлын байрны зөвшлөх ямар сургалтууд явагдаж байгаа талаар мэдээлэл төлөх авсан байна. Төс өдрлөгийн нээр 50 гаруй хүн шинээр ажилд идэвхтэй агчаар бүртгүүлж 20 гаруй иргэн идэвхж үлсэн байна. Одоо ажлын байрны захиалгуудыг бол маш их сонирхож байна. Үн ажил агчаар бүртгүүлэх одоо хүсэлтээ бас илэрхийлж маш их хүмүүс ирж байна. За манай хилцлэр ажиллагчаар бүртгүүлсэн тохиолдолд бол маш олон одоо давуу талууд байдаг. А хүмүүс маань гэртээ одоо мэдээлгүй байснасаа болоод хаана ямар ажлын байр бүртгэгдсэн
байна вэ гэдгийг бол мэдхгүйгээр өнгөрөх тохиолдол байдаг. Тэгвэл хөдөлмөрийн хилтэст ажлын байр ажил одоо хайгчаар бүртгүүлсэн тохиолдолд бол бид нар мессеж үйлчлэгээр одоо ийм танд одоо тохирсон ийм ийм ажлын байр байна шүү гэдгийг бол хөргөдөг байгаа. Мөн яг тухайн хүн маань ажил хайгчаар бүртгүүлэхдээ за туслах ажилд нь хий гэсэн чиглэлээр ажлаа бүртгүүлсэн бол за хөдөлмөрийн хилтэстэр туслах ажилд нь гээд одоо ийм компани компани ажлын байрны захиалга байна шүү гэдгийг нь тухайн хүний холбоо барих утасны дугаараар дамжуулна. Бас хөргөдөг юм давуу талтай байгаа. Өдөрлөгийн хүрээ 1-р агийн иргэд болоод төсөл хөтөлбөрт хамрагдсан зээл авсан иргэд хүнсний ногоо болон үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнээрээ үзэсгэлэн гаргаж худалдаалсан байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн сургалтанд суугаад төгснөөс хойшоо хийсэн 3-4 металл 4-5 металлаар л оролцсоо анхны бүтээгдэхүүнүүд. Зүгээр сонирхч чанар худалт нь авч чадваргүй юм шиг байна шүү дээ. Ер нь сонирхч л байна ер нь. За одоо анхнад энэ төсөлгөөр хамрагдаад хөгжлийн бэрхшээл иргэлдэв өөрөө. Яг одоо гэр ахуй мэдээлэл байрлагын мужийн шиглэлээр өөрчлөлт хийвэлдэг. Яг одоо энэ төрөлтөлийг гэр ахуй зөрөлтийн нэг жижиг ширээ санал гэдэг гут үйлдвэрийн зөрөлс төрлөр шүүг юм дэвтэгтээр оруулж чинь. Хүмүүс ер сонирхч чинь. Сонирхч чинь. Тэгэд авдаг чадвартай хүмүүс нь энэ хуурлах шиг ч ирнэ. Сонирхч чинь өнөөдөр би энэ төсөлд өхрийн дулаалцны дармал тэгээд сөнгөн сармс өрөөнд төрсэн манжин луу өмтөмс хүнсний ногоогоор уралцж чинь. Уг нь би хүнсний ногооны юу бас үйлдвэрлэдэг тэг хожимсонс авчирч чадсангүй. За өнөөдөр энэ нээлттэй холгоны өдөр явуулч одоо энэ хөдөлмөрийн хилсэн хамт олонд бас баярласан илэрхийлье. Тэгээ би зүгээр ингээд сонирхоод ерэн бол манай аймагт ямар ажлын байрууд байдсан бол өнөөдрийн байдлаар ямар ажлын байрууд байгаа бол гэж бодоод би өөрөө бас аймгийн үйлдвэрийн холбоонд ажилладаг. Тэгээ сая нээлттэй холбоотой өдөр болж байгаа хэрэг бүр зөрийд энэ дэрч энэ одоо инкмэл үйл ажил явуулж үйл ажиллагаатай танилцсан юм аа. Тэгээ их боломжийн бас энэ чинь их сайхан юм үйл ажиллагаа явуулдаг болжээ манай хөдөлмөрийн хилтэл бол. Энэ хөдөлгөлт оролцож буй иргэдийн хувьд ажил хайгчаар бүртгүүлэх болон ажлын байрны захиалгатай танилцах сонирхолтой байсан байна. Үүнээс харахад ажилгүй л их байгаа нь ажиглагдж байсан юм а. Дараагийн мэдээ. 2015 оны 2-р ээлжинд цэрэг татлага явагдаж цэргүүд хуваарлагдсан газар руугаа өнөөдөр мордлоо. Манай аймгийн цэргүүд Завхан дэс Баянүлгээ Ховд аймгийн цэргийн ангид хуваарлагдсан байна. 2-р ээлжийн цэрэг татлага энэ сарын 10-наас эхэлсэн энэ хүрээнд цэргийн нас нэрчүүдийг үзлэх шинжилгээнд хамруулсан. Энэ жилийн хувьд эдийн засгийн хямралтай байгаагаас үүдэн аймгийн цэргийн штабаас цэрэг татлагын ажлыг бүсчил зохион байгуулж дууслаа. Цэрэг татлагын ажил дуусаж өнөөдөр 2015 оны 2-р ээлжийн цэргүүд эх орноо хамгаалахаар хүлгийн жолоог заллаа. Манай аймгийн цэргүүд Баянүлгээ аймаг, Ховд аймаг, Завхан аймгийн Тис сумын анги салбаруудад хуваарлагдсан байна. Дараагийн мэдээ 2015-16 оны үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах зорилтын хүрээнд мэрэгжлийн хилтийн газраас эрчим хүч ус хангамж ариутгал татваргын систем барилга засварын ажлын гүйцэтгэлд хяналт шалгалт хийж ажилласан байна. Шалгалтын явцад үйлчлэлтийн бэлтгэл ажил 85-90% хангагдсан байсан байна. Мэргэжлийн хилтийн газраас үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах зорилтын хүрээнд эрчим хүч, барилга, ус хангамжийн салбарт хяналт шалгалтыг хийсэн байна. Хяналтыг төв суурин газрын үйлчлэлтийн бэлтгэлийг хангах ажлын хүрээнд дулааны станцууд болон Чандун ус компани шинээр ашиглалтанд орсон барилгуудад хийсэн бөгөөд өнөөдрийн байдлаар 85-90% хангагдж байгаа байна. Үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах ажлын хүрээнд бол тусга ажихан нэг компаниуд болохоор одоо ажлын төлөвлөгөө гаргаж хэрэгжүүлж ажилласан байгаа. Ерөнхийдөө аймгийн хэмжээнд бол үйлчлэлтийн бэлтгэл ажил нэг 85-90% хангагдж байгаа. За гол төлөв хийгдэх ажлын хүрээнд болохоор одоо ерөнхийдөө бол халаалт нэлээд жигдэрсэн байгаа. Бүх албан газар аж ахуй нэгжүүд автсан байгаа. За хэрэглэгч нарын хувьд бол угаасаа өөртөө одоо бэлтгэл ажил хангах ажлын хүрээнд болохоор аймгийн одоо эрчим хүчний одоо хяналтын улсын байцаагч, барилгын хяналтын улсын байцаагч, за аймгийн засгийн намын газрын мэрэгчлэлтэн бид нар хангагч түгээгч байгууллагуудын эсвэл техникийн ажилчдаа хамтраад хавар одоо халал зөвснө дараа албан ёсны мэдэгдэл өгдөг. За мэдэгдлийн хүрээнд бол хийгдэх ажлын биелэлтийг бид явж газар дээр нь шалгасан. Ерөнхийдөө аймгийн хэмжээнд бол бүх аж ахуйн нэгжүүд ер нь халаалтынхаа бэлтгэл ажлыг бүрэн хангаад авцсан байгаа. За цахилгаан дамжуулах түгээх байгууллагуудын хувьд бол бэлтгэл ажил бүрэн хангагдсан байгаа.
За цэцлэн тасралтгүй найдвартай ажиллах ажлын хүрээнд бол хийгдэг ажлууд нь төлөвлөгөөний дагуу хийгдээд нэрээ хувьтай байгаа. За нүүрсний нөөцийн хувьд болохоор 2 дугаар дулааны станц бол 70,000 тонн нүүрсний нөөцтэй буюу 3 сарын нөөцтэй. За увс дулааны станц хийхээ компани бол 30,000 тонны нөөцтэй байгаа. За цаашид бол нөөцөө бол байнгын татан авалт хийх үүрэг даалгавар өгсөн байгаа. За мөн ус хангамж ариутгал татваргын хувьд болохоор Чандуун ус компани манад үйл ажиллагаа явуулж байгаа. За эдгээр энэ компанийн хувьд бол ариутгал татварын систем бол үйл ажиллагаа хэвээ явуулж байгаа. Үйлчлэлтийн бэлтгэл ажил бол 85-90% гүйцэтгэлтэй байгаа. За мөн тус компани нь болохоор одоо концессийн гэрээгээр Улаан Умуутын баруун тойргийн дулааны хэрэгцээний халуун ус, цэвэр усны 5 ус шугам 430 метрийн шугамыг бол одоо шугам шинчилтийн ажлыг хийж гүйцэтгээд дуусах шатндаа явж байгаа. За үйлчлэлтийн бэлтгэл ажлын хүрээнд Чанус компани болохоор өөрийн одоо орон нутгийн өмчит компани шүү дээ, орон нутгийн төсвийн хөрөнгөөр болон өөрийнхөө хөрөнгөөр ямар ч ясан бэлтгэл ажиллаа хийгээд бүрэн хангаж байгаа. За шаардлагатай одоо байх ёстой сэлбэг материалыг бол бүрэн бүрдүүлсэн байгаа. Шалгалтын явцад бүх аж ахуйн нэгж байгууллага байрны орчин суугчид дулаанаар бүрэн хангацсан, харин цахилгаан түгээх станцын их үүсрэй ажил хангалтгүй байгаа хэлж өгсөн юм. Дараагийн мэдээ. Аймгийн биеийн тамирын спортын газраас эрүүл спортлог өвсчүүд аяныг өргнүүлж 7 хоног бүрийн нэм гарагт бүх нийтийн алхалтыг зохион байгуулахаар болсон байна. Энэ нэм гарагт анхны алхалтыг зохион байгуулах учраас өвсчүүд та бүхний идэвхтэй амрагдахыг биеийн тамирын спортын газраас уриаллаа. Биеийн тамирын спортын газраас 7 хоног бүрийн нэм гараг бүх нийтийн алхалтыг зохион байгуулахаар болсон байна. Сүүлийн жилүүдэд хөдөлгөөний дутагдлаас үүдэн хүн амын дунд зүрх судас, хор тавдрын нөхцөл нэмэгдэж амьдрах эрсдлийн нэн тэргүүний шалтгаан болж байна. Тиймээс биеийн тамирын спортын газраас иргэдийнхээ эрүүл мэндийн боловсролыг дэвшлүүлэх, эрүүл зөв хөвшилт сургах зорилгоор эрүүл спортлог аяныг өргнүүлэхээр болсон байна. Энэ хуайны хүрээнд 7 хоног бүрийн нэм гараг бүх нийтийн алхалтыг зохион байгуулахаар болсон бөгөөд иргэд хамрагдсанаар нэг өдрийг эрүүл агаард идэвхтэй хөдөлгөөн хийж өгөрөх боломжтой байна. Биеийн тамирын спортын газраас зохион байгуулж байгаа эрүүл спортлог өвсчүүд нэртэй бүх нийтийн алхалт энэ сарын 18-нд 10 цагаас Цэдэмэл даргын талаа дээр цугларч анхны алхалтаа хийж байна. Энэ алхалт маань цаашид уламжлал болон зохиогдно. Бүтэн сайд болгоны 10 цагт цаашид алхах болно. За бүх нийтийн алхалтанд ард иргэдэгээ, ус аймагчдаа, улаан гомчдаа алхъя гэж уриалж байна. Энэ алхалт гэдэг нь алхалтанд хүн алхснаар цэвэр агаарт алхснаар зүрх судасны үйл ажиллагаа сайжирна. Тарих мэдрэлийн эсвэл сайжирна. Хүн стрессгүй болно. Нойрн сайжирна. Мөн алхснаар хүн хөдөлснөр эрүүл зөв амьдарч турах болно. Аа мэн хорт тавдраас урьдсан сэргийлнэ. Цаашлаад бүхний тэр алхацгаая. Ямар ч насны хүн алхаж болно. Энэ алхалтанд 7 өмчүүдийг алхахыг уриалж байна. Тэгээ одоо сүүлийн үед бол хүмүүс бас амар спортлог болцсон байна. Спорт хүний биед ямар ач тустай вэ? Спортоор хичээлэл хүн эрүүл амьдарч чадах юм байна гэдэг хүмүүс ойлгодог болцсон. Тийм учраас 7 өнөخت нэг удаа цаг зав гаргаад хамтарч алхъя. Алхсанаар одоо бид нэмгүйгээр бид эрүүлж болно. Сүүлийн үед хүмүүр биедээ санаа тавьж эрүүл мэндэд анхаарах болсон. Эрүүл байх хамгийн зөв зүйл бол яхахгүй идэвхтэй хөдөлгөө юм а. Тиймээс өсчүү та бүхэн эрүүл мэндэдээ санаа тавьж энэ хүл ажиллагаанд идэвхтэй амрагдахыг уриалж байна. Хэсэг эрхлэм сурталчилгааны дараа MBC News мэдээллийн хөтөлбөрийн үргэлжлэх хүлээ авч үзнэ.